Өмсөх вэ? Юу өмсөх вэ? Гутлаа өмс, Эпл Блум. Энэ чинь ургацын баяр биш. Бид зүгээр л галт тэрэгний буудал руу явах гэж байна. Хэтэрхий энгийн юм аа. Хэтэрхий зуны. Юу өмссөн чинь үеэд чинь хамаагүй. Зүгээр л нэг юм өмсчих. Би анх удаагаа тэрэнтэй уулзах гэж байна. Бас тэр Манхэттенээс ирж байгаа штэ. Би загварлаг харагдах ёстой. Юу загварлаг санагдахыг мэдэх үү? Юу? Цагтаа очих. Чи ийм юманд санаа зовох хэрэггүй дээ, хонгор минь. Бүх зүйл сайхан болно. Та нарт нийтлэг зүйлс их бий. Тийм үү? Юу юм? Та хоёрын хэнд нь ч тэмдэг байхгүй. Юу? Би ийм юм яаж мартаж чадваа? Би Энэ бүгдийг өөрчлөх нь. Галт тэрэгний буудал дээр уулзъя. Би Свети Белл Скут хоёрт хэлэх ёстой. Би чинь энд унтана штэ. Миний бяцхан одоо морь. Нөхөрлөл гэж юу байдаг юм бол гэж би боддог байлаа. Та нарыг надтай нөхөрлөх хүртэл шүү дээ. Адал явдал хөгжилтөн, сайхан сэтгэл, Хүчирхэг байдал. Гуравчтан энэ биднийг найзууд болгодог юм. Миний бяцхан одоо морь. Бүх зүйлээ найзуудтайгаа хуваалцана. Миний бяцхан одоо морь шидэт нөхөрлөл 56 дугаар хэсэг. Тэрнийг бидэнтэй нэгдэнэ гэж бодож гин үү? Тэр нь тэмдэг байхгүй. Тэгэхээр мэдээж тэмдэг хайгчидтай нэгдэнэ. Би бүр баярлаад тэсэхгүй нэ. Манхэттены галт тэрэг мөн үү? Мөн. Тэр байна. Биш байна. Тэр байна. Бас биш байна. Байцаарай, тэр ч гэсэн биш ээ. Apple Bloom чи Бэбсидтэй уулзаж байгаагүй үстэй. Тийм л дээ. Тэр ирлээ. Бэбс! Бэбс, би байна. Чиний үеэл Apple Bloom. Энэ бол Sweetie Belle, харин энэ Scoot илүү. Бид чамайг ирсэнд маш их баяртай байгаа. Баярлалаа. Би ч гэсэн. Чиний амьдралын хамгийн гайхалтай 7 хоног болох болно. Тэгнэ л гэж найдаж байна. Бид үзүүлээд өгнө. Чамайг энд байх үед зуны ургацын баяр болно. Бид модон дээр давхина. Нээрэн үү? Би хэзээ ч тэгж байгаагүй. Бид чамд их том гэнэтийн бэлэг барих болно. Тийм ээ. Гэнэтийн бэлгээ? Энэ бол тэмдэг хайгчдын нууц байр. Тэмдэг хайгчид аа. Энэ бол тэмдэг авахад нь бусдад тусалдаг клуб. Бид тоогоо хэсгэж байгаа. Үнэндээ биднээс өөр гишүүн байхгүй л дээ. Гэхдээ бид үргэлж хайдаг юм. Чамд энэ клуб яг тохирно. Тийм гэж үү? Тийм ээ. Чи тэмдэггүй юм байна ш. Тийм ээ. Тийм. Клубийнхээ зарим нэг зүйлийг үзүүлье. Тэгээд өөрөө сонголтоо хийгээрэй мэдэв үү? Энд бид тэмдэглэгээ хийдэг. Энд харин энд үдийн хоолоо иддэг. Заримдаа энд зогсоод санаа олдог юм. Тийм ээ. Биднийг түр орхихгүй юу? Тэгье. Тэрний сэтгэл бүр хөдөлжиж. Манхэттеных штэ. Жаахан л урам өгвөл бүр гайхшруулна. Хийд бөмбөлөг ургацын баяр дээр бидэнтэй хамт хөвж болох нь. Гайхалтай. Энэ цэг санаа олоход яг тохирох цэг байна. Ирчлээ. Зуны ургацын баярт зориулсан тэмдэг хайгчдын албан ёсны тэрэг. Чи тэмдэг хайгчдын клубт нэгдсэн болохоор энүүгээр бидэнтэй хамт явах болно. Ёстой гоё байна даа. Ёстой инээдтэй юм аа. Хар даа. Энэ чинь юу вэ? Аварга жиржүү. Энэ бол хулуу. Хулуунцар шиг л байна даа. Энэ чинь хэн гэж вэ? Миний үеэл Бэбс. Манхэттенаас ирсэн. Манхэттен гэнэ. Чамд яг тохирох бололтой. Тэдний бяцхан клубт нэгдэх үү? Юу гэдэг билээ? Тэмдэг сагчид билүү? Тэмдэг хайгч уулын хаанууд гэвэл таарна. Хөөй! Аргагүй л том хотын хүүхэд байна даа. Надад таалагдаж байна. Тийм үү? Би илүү олон зүйл чадна шүү. Хараадах юм. Битгий ингэж болохгүй. Зарим нэгэн одоо морьдын хулуу яваад өглөө. Би чамайг Эпплжект хэлнэ дээ. Чи Эпплжект юу гэж хэлэх юм? Юу гэхээр Юу бултнаад байгаа юм бэ? Аль вэ, Бэбс? Бидэнтэй хамт яв. Дажгүй хүүхдүүд хамт байх ёстой. Энэ жаалууд хэрэггүй. Сая юу болсон бэ? Бэбс дөнгөж сая хар далд орчихлоо. Бид Эпплжект хэлэх хэрэгтэй. Үгүй ээ, бид хов зөөгчд биш. Тийм ээ, бас нусгай жаалууд биш. Тэгвэл яагаад би уйлах гээд байгаа юм бол оо? Бидний хулууг нураасанд итгэж чадахгүй нэ. Ийм сонин жаалтай хамаатан гэдэгтээ итгэж чадахгүй нэ ёстой. Одоо яах вэ? Шинэ тэрэг хийнэ. Тэгнэ. Тэгж яах юм бэ? Дахиад л нураачих ш. Эпплжект л хэлсэн нь ер нь дээр байх аа. Чи юу хэлэх юм? Болохгүй. Бид хов зөөгчд биш. Тэр энд хэдэн 7 хоног л болно. Тэрнийг буцад нь зүгээр л зугтаагаад л бай. Зугтах аа. Зугтах амархан л доо. Эхлээд бид Бэбсийг их сайн жаал гэж бодож байлаа. Шинэ найздаа хандаж байгаа юм шиг л хандсан. Гэхдээ тэрнийг ямар өөдгүй амьтан болохыг олж мэдсэн. Ёстой аимшигтай муу жаал байсан байна. Бидний очсон газар бүрт тэр байдаг. Бэбсид, Бэбсид тэрнийг яах вэ? Тэр бидний айдас болоод байна. Тэрнээс нуугдах хэрэгтэй. Тэр араас чи ирвэл зугтах хэрэгтэй. Пепси, Пепси тэр ёстой муу жаал. Нуугдах нь зохистой зүйл биш л дээ. Гэхдээ тэмдэг хайгчид бид маргаан үхсэхгүй. Тэр удахгүй гэр лүүгээ яваад өгнө. Тэгээд бид дахиад тайван байх нь. Тэр болтол тэрнээс зугтах хэрэгтэй. Бидний очсон газар бүрт тэр байдаг. Пепси, Пепси тэрнийг яах вэ? Тэр бидний айдас болоод байна. Тэрнээс нуугдах хэрэгтэй. Пепси, Пепси тэр араас чинь ирвэл зугтах хэрэгтэй шүү. Яахаараа ийм бүдүүлэг, яахаараа ийм муухай ааштай байдаг байна? Яахаараа ийм ууртай байдаг байна? Яахаараа ийм бүдүүлэг байдаг байна? Элдэг байж болохгүй гэж үү? Найзууд болж болохгүй гэж үү? Ингэж дуусах ёстой юм гэж үү? Пепси, Пепси тэр ёстой муу жаал. Пепси, Пепси тэр ёстой муу жаал. Пепси, Пепси тэр ёстой муу жаал. Пепс биднийг хотоос гаргах нь ээ. Ядаж клуб минь бидэнд байна даа, тийм ээ? Та нар миний клубд юу хийж байгаа юм? Чиний клуб ээ? Наадах чинь бидний. Та нарын байсан. Одоо минийх. Бас минийх, бас минийх. Шударга биш байна штэ, Бэбс. Бид чамд ямар ч буруу зүйл хийгээгүй. Наашаа гараад ирээ. Авираарай уулынхаа жаалууд минь. Тэр Бэбс арай хэтэрч байна. Биднийг өөрсдийн минь клубоос хөөж эхлэв. Бас орноос минь. Нээр нь үү? Тийм ээ. Бид нар Эпплжэкт хэлэх хэрэгтэй. Болохгүй! Рэритид болохгүй. Твайлайтад болохгүй, болохгүй, болохгүй. Бид тэмцэх ёстой. Тийм ээ, тэмцэх ёстой. Яаж тэмцэх вэ? Тэрнийг зуны ургац хураалтын баярын зочин болгоё. Тийм ээ. Байзаар юу? Номон дээрээс хамгийн ичмээр царайг харсан биз дээ. Тэрний царай тийм болох болно. Каруселийн мухлагнаас авч ирсэн юм уу? Тийм ээ. Гайхалтай. Sugar Kernel-ийн тос. Билүү чимэглэхэд хэрэглэдэг юм. Rarity энийг малгай хийхдээ хэрэглэдэг байх аа. Хөдөлдөг механизмын багаж хэрэгслүүд. Миний багаж. Чи юу авчирсан? Гэрээсээ? Юу вэ? Смети Мэгийн гал тогооны цаг. Наадахаар чи яах юм бэ? Удахгүй харна. Явцгаая. Ажлаа хийе. Өглөө болохоос өмнө хэдхэн цаг л байна бидэнд. Энэ маш гайхалтай харагдах ёстой шүү. Дээдэс хараад шууд унаж үзэхийг хүсэх ёстой. Болсон уу? Болох шиг боллоо. Ашгүй дээ. Бибсийг мэдэхээс өмнө хурдан явцгаая. Тэмдэг хайгчид урагшаа. Халуун зууван аваарай. Энд байна шүү. Гоё биш вэ нүү? Гоё биш ээ. Янзтай байгаа биз? Биш ээ, янзтай биш. Юу би энийг Энийг унах талаар бодох ч хэрэггүй шүү, Бэбс. Чамд боломж байсан. Дараа уулзъя тэмдэг хайгч жаалуудаа. Цагаа тааруулсан уу? Тэмдэг хайгчид ямар байдгийг үзүүлээд өг. Алтан алим дотор Бэбсийг суулгаад явуулчих байгаа юм уу? Тийм ээ. Бэбси олонний анхаарлыг татах ёстой гэж бодож байна. Та нар үнэхээр сайн байна. Бэбст онцгой санагдах байх аа. Тэр Манхэттенд хэцүү байсан байх даа. Хэцүү? Тэрнийг ганцаардуулахгүйн тулд би та нарт хэлээгүй юм аа. Манхэттенд хүүхдүүд тэрнийг дээрлэхдэг байсан. Нэг ч хором тайван байлгадаггүй байсан гэсэн. Дээрлэхдэг ээ? Тайван байлгадаггүй. Тийм ээ. Асуудлаас хол байхын тулд тэр фермд ирсэн юм. Би та нараар маш их бахархаж байна. Үнэхээр сайн зүйл хийж. Diamond Tiara Silver Spoon хоёрыг ирэхэд ийм болоод л цуг явсан юм байна. Тэр гэрте байдаг шигээ дээрлэхүүлэхийг хүсээгүй байж л дээ. Тэгээд л биднийг дээрлэхэж. Одоо бид ч гэсэн тэрнийг дээрэлхэх гэж байна штэ. Одоо яах вэ? Сайхан тэрэг байна, Бэбс. Тэр уйлынхаа жаалуудаас авсан юм. Тундаг, Бэбс. Бид тэрнийг зогсоох ёстой. Эппи, хурдлаарай. Хурдан бидэнд туслаа л даа. Юу? Бид тэрнийг занганд оруулчихлаа. Бэбс балархана, тайлбарлах цаг алга. Бэбсийг тэндээс гаргах хэрэгтэй. Миний эрдэнэ шиш. Уучлаарай, өршөөгөөрэй. Өршөөгөөрэй. Пинки Пай, биднийг суулгаач. Инээдтэй байна. Үнэндээ биднийг оруулчих л даа. За. Бэбс, чи наанаасаа буух хэрэгтэй. Та нар энийг буцааж авч чадахгүй, уйлынхаа жаалууд минь. Гэхдээ наадах чинь занга. Ногооны зууш. Ногооны зууш. Ногооны зууш. Арайчтэй. Намайг битгий орхиорой. Намайг битгий орхи доо. Юу вэ? Бэбс! Бэбс! Амтат алимны сүмс. Энэ тэнэг санаанаасаа болоод бид тэмдэгтэй болох байх даа. Та нар зүгээр үү? Тийм ээ. Зүгээр. Дажгүй л биш. Та нарт их баярлалаа. Та нар намайг аварлаа шүү дээ. Бараг л. Би ойлгохгүй. Би бүгдийг нь харсан. Тэрэг нуур руу орох үед та нар намайг түлхсэн. Бид нуур руу орох шалтгааныг гаргасан юм. Бид занг хийсэн байсан юм. Бид чамайг бүдүүлэг зангаа болиосой гэж бодож тэгсэн. Гэхдээ Эпплжек чамайг Манхэттенд ямар байсан талаар бидэнд хэлсэн л дээ. Тэгээд Понивилд өөр байх гэж оролдож байгааг чинь бид ойлгосон. Тэр цагт бид ч гэсэн муу хүүхдүүд болсон гэсэн үг шүү дээ. Бас амьдрал яагаад ийм хэцүү байдаг вэ наа? Бид юу хэлэх гээд байна вэ гэхээр Биднийг уучлаарай. Намайг ч бас уучлаарай. Эхнээсээ л над дээр ирсэн бол бүгд шийдэгдэх байж шүү дээ. Би уг нь тэгж хэлсэн шүү дээ. Дахиад эхэлж болох уу? Болно. Тэгье. Бид тэмдэг хайгчид Бэбсидийг өөрсдийн эгнээнд нэгтгэж эгч, дүү, сайн найз, хүндэт зочин, сайн хамтрагч, сайн. Чи энийг бичлээ. Тэгсэн. Сайн охин, амиго. Оо, энэ байна. Тэмдэг хайгч болгож байна. Энэ өдрөөс хойш бид тангараа өргөсөн эгч дүүс, найзууд, хамтрагчид, дотны нөхөд болж байна. Баяр хүргэе.. Наадах алгасаа. Манхэттенд очоод тэмдэг хайгчдыг нэг өргөтгөнө гэж амлаж байна уу? Тийм ээ. Бас би эгчдээ энд болсон зүйлийн талаар ярьж өгнө. Сайн байна. Ямар нэгэн асуудал гарвал бид ард чинь байгаа шүү. Явах гэж байна уу? Гайхалтай. Одоо тэр хулчгаруудтай наалдчихаж. Хөөй! Найзуудын минь ингэж хэлэх эрх та нарт байхгүй шүү. Найзуудаа? Тийм ээ. Энэ энд асуудал байна уу? Байвал юу гэж? Тэгээд чи яах юм? Ээж нарт чинь та нарын талаар хэлнэ. Энэ муу жаалыг санах байх даа. Муу жаалаа. Би та нарыг найзууд гэж бодсон. Үгүй ээ, эхлээд бид тэрнийг муу жаал гэдэг байсан. Эхэндээ муу жаал байсан л даа. Одоо харин тэр сайн жаал болоод байгаа. Ойлгов уу? Үгүй ээ.